Лувангийн шүүсний 8 ач тус. Энэхүү бүтээгдэхүүн нь жинхэнэ амин дэмийн коктейл бөгөөд үүнээс өөр шинэхэн жүүсийг ашигтай шинж чанараараа харьцуулах боломжгүй юм. Шинэхэн шүүс нь хоол боловсруулалтыг сайжруулж, хоолны дуршилыг нэмэгдүүлж, өтгөн хаталтыг арилгаж, ходоод гэдсний замын янз бүрийн өвчнөд маш сайн юм болдог. Дархлааг бэхжүүлж, халдвар төвчөнтэй тэмцдэг. А амин дэмийн ачаар шүүс нь яс, шүдний эрүүл мэндэд сайнаар нөлөөлдөг. Шүд цоорхоос сэргийлнэ. Лувангийн шүүс нь удаан хугацаагаар өвдсөний дараа хурдан сэргэхэд тусалдаг. Магний, муу холестеринтэй тэмцэж түүний түвшинг бууруулдаг. Нэг аяга цэвэр ундаа нь стрессийг тайлж, мэдрэлийн системийг бэхжүүлнэ. Чихрийн шижин, төмрийн дутагдлын цус багадалтыг эмчлэхэд ашиглаж болно. Шинэ луун нь идээч шарах, түлэгдэл, шавж хазуултыг эрт үед нь эдлэх, нүдний хараа сайжруулах, зүрхний булчин бэхжүүлэх, хөгшрөлтийг удаашруулах, эмэгтэйчүүдийн нөхөн үржихүүг сэргээхэд тусалдаг.